Христ Есүст итгэн бид нар баптизм хүртэж итгэснээ батлан бид нар гимт амьдралаа гимшин орхиж түүний бидэнд өгсөн цоошин амийн амьдралаар цоошин тэр ерөөл нэгүслэр дүүрэн бэлхэм амиар амьдрахын тулд бид нар хуучин төрлөх хүнийг бид нар гимшиж гим нүглээсээ эргэж бид нар баптизм хүртэхдээ хуучин хүнийг бузар мөс чанартаа бид нар оршуулдаг. Бид гим нүглээ угаадаг. Бид баптизм хүртэн гарч ирэхдээ бид Христ үхлээс амилсантай адилхан түүний амилттай холбогдсон бидний дотор цоошин нэгэн бурхны үр мэндэлдэг. Есүс хэлсэн: "Мах цуснаас төрсөн нь мах цус юм. Харин сүнснээс төрсөн нь сүнс юм" гэж хэлсэн. Есүс Никодим гэдэг еврей багштай шүндэл ярилцаж байхдаа хүн хоёр дахь төрөхгүй л бол бурхны хаанчлалыг үзэхгүй гэж хэлж ирсэн. Тэгээд Никодим гайхаж асуусан тийм. Настай болсон би яаж ихийн хөвлөд дахиж орж чадах юм бэ? Би яаж хоёр дахь төрж чадах юм бэ гэж. Тэгээд Есүс Никодимыг зэмлэдэг та хуулийн багш атлаа. Та ариун Библийг уншиж бусдад энэ ариун Библийг бурхны амийн үгийг заадаг мөртлөө. Та энэ үгийг ойлгохгүй байноу гэж хэлсэн. Миний чамд хэлсэн үг бол сүнслэг үг юм аа. Энэ бол сүнсний үгс юм гэж хэлсэн. Тэгээд Есүс түүнийгээ тайлбарладаг. Мах бодоос төрсөн нь махан бие юм гэж хэлсэн. Бид хүн одоо бүх хүн төрлөختөн эцэг гэхээс мах бодтой эцэг гэхээс мах бодтой хүмүүс болж бид төрдөг. Энэ бол бидний эхний төрөлт байгаа. Бид аав ээжээсээ энэ мах бодыг аван нэгэн бод гал болж мэндэлдэг. Харин Есүсийн хоёр дахь төрөлт бол Бурханаас төрөх төрөлтийн тухай ярьсан. Энэ бол сүнснээс төрснө нь сүнс юм а гэж хэлсэн. Сүнсээр төрсөн хүмүүс Христ Есүсийг аврагч эзнээ болгон түүний нэрэнд итгэхдээ өөрийн энэ амьдралдаа хийсэн энэ мах бодын хүн болж амьдрч байхдаа энэ мах бодын альва хүсэл тачаал дотор алхаж энэ мах бодын хүслийг биелүүлэн махбодын хүсэл бол илэрхий юм гэж хэлсэн. Энэ нь завхаарл, садар самун, худал хуурмаг, ховжив, гүтгэлэг, доромжлол, залмих, харгалдаан, өрсөлдөөн. Энэ бүх зүйл бол мах цустай төрсэн хүн болгон энэ бузар нүглийг үлдсэн баг. Энэ мах цустай төрсэн хүмүн төрлөختнөөс нүгэлгүй хүн нэгч байхгүй. Бид бүгд мах цуснаас төрсэн хүмүүс. Бид бүгд мах бодын үйлсийг үйлцсэн. Бид нүдний хүсэл тачаалаар тачаадж, махан биеийн хүсэл тачаалаар тачаадж, энэ бузар амьдралын бардам багталд бид нэр соригдохдоо бид нэр надад ашигтай бол худлаа ярьж, надад ашигтай бол би баригдахгүй бол би эрх мэдэл мөнгө нэр алдартай болж ийвэл хэнийх золиослон худалдаж, хулгай хийж, завхаарч, бие үнэлж, эсвэл хэн нэгнийг бид нэр гүтгэхэд хэн нэгнийг хохироож явахад бид нэр сэтгэл өвдөхө болцсон байсан. Хэдийгээр бид нэр мөс чанартаа гим нүгэл хийж байгаагаа мэддэг байсан ч гэсэндэ надад л ашигтай бол биел зугаацж миний л таашаал байвал хамаагүй. Хүмүүс хуваа хичээгч болсон. Хүмүүс зугаац ингэлд дурлагч нар болсон. Хүмүүс мөнгөийг хайрлагч нар болсон. Бид бүгд гим нүглийг үлдсэн. Тэм учраас мах бодоос төрсэн энэ махан бие нэгэн цагт гим нүглийн улмаас үхдэг болсон. Үхэхэд булшин дорн ялзардаг болсон. Бид бүгд мэд Тийм учраас мах цуснаас төрсөн бүх хүмүүс үхлийн айдас хоригдсон. Үхлээс айж чичирдэг болсон. Үхлийн тухай ярихаас ч бүр эмээдэг болсон. Үхлийн тухай ярих үед, бодох үед муу ер гэж айдаг болсон. Ягаад гэвэл мах бодоос төрсөн тэр гим нүгэлт хүмүүс. Тэр гимт хүмүүс үхлийн айдаст хоригдсон баг. Ягаад гэвэл үхэл бол гимтэй хүн болгоныг авч явдаг. Нүглийн төлөөс бол үхэл гэж Библи хэлсэн. Харин Бурхны билег бол Христ Есүс доторх мөнх юм. Тийм учраас Есүс Христ хоёр дахь төрөлтийн тухай ярьсан. Тэр бидэнд бие мах бодоор төрсөн энэ мах цустай хүмүүс нүглийн улмаас үхдэг болсон ч харин Христ Есүст итгэх итгэлээр түүний загалмай дээр амиа өгсөн тэр өөрийн мах цусыг тэр өөрийн энэ ертөнцид хүний дүрээр нүглийн боолчлолд хоригдсон үхлийн айдаст дарамтлагдсан хүлэгдсэн тэр нүгэлт хүний дүр Би махуудыг өмсөн энэ дэлхий дээр бурхны ариун нэгэн бурхны хүү энэ дэлхий дээр ирсэн. Тэгэд бидний энэ махуд доороо хийч чадаагүй тэр хуулийн үлсийг үлдсэн. Тэр ариун амьдралаар амьдэрсэн. Тэр зөвд үлийг үлдсэн. Бид мөс чанартаа
ёс суртахуундаа бол бид нар мэдэж байгаа. Сайныг үлдэх, мууг үлдэх хоёрыг бид нар аль нь зөв, аль нь бурууг бид нар мэднэ. Бид нар нүгэл буюу эсвэл буян гэдгийг бид нар ялгаж мэднэ. Гэхдээ бид нар мэдсээр вэж санаатайгаар мөс чанараа үл ойшон бид нар шунхаарлд автахта, завхаарлд автахта, бид нар бардамналда уур хилэндээ автахта тэр нүглийг л хийсэн. Бид хийх ёстой сайнэ биш, харин хийх ёсгүй муугаа хийсээр явсан. Ингэхдээ бид нар зүрх сэтгэлдээ яллагдан буруутгагдж, заримдаа өөрийгөө хүртэл бид нар гайхаж, үзэн ядаж, жигшиж бид нар ингэж явсан. Нүглийн хоригдол болж амьдэрсэн. Харин Есүс Христ мах цустай хүмүүсийн хийж чадаагүй зүйлийг энэ ертөнцид төр Бурхны үр, Бурхны хүү энэ дэлхий дээр ирэн бидний өмнөөс тэр бидний хийх ёстой, мах цустай болгоныг хийж үлдэх ёстой бүх сайн сайхныг, бүх зөвд амьдралыг тэр гүйцээсэн. Түүний амьдралын тухай тэр нүгэл үлдээгүй, түүний аманд ямар ч залим их олдоогүй юмаа гэж хэлсэн. Тэр нүглийг үл мэдгч байсан юмаа гэж хэлсэн. Тэр бидний төлөө зөвд амьдарч, зөвд байдлыг гүйцээгээд эцэст нь бидний хийсэн нүглийн төлөөсөнд бидэн дээр ирэх тэр мөнхийн үхэл, Бурхны уур хилэн шийтгэлийг загалмай дээр бидний өмнөөс бас эдгэлэн тэр алагдсан, тэр оршуулагдсан. Гэвч тэр үхлээс амьдсан. Тэр үхлийн хүчинд автагдах ёсгүй байсан юм. Яагаад гэвэл тэр бидэнтэй адилхан нүгэл үлдээгүй юм. Нүгэл бол үхэл бол зөвхөн нүгэл үлдсэн хүмүүсийг л авч явдаг. Нүглийн төлөөс нь үхэл байдаг. Харин Христ Есүс ямар ч нүгэл үлдээгүй учраас, түүний аманд ямар ч залим их олдоогүй учраас, тэр хэнийгч шүүж, хэнийгч яллаж, хиндэж худал үл ярьж, тэр ямар нэгэн байдлаар хорн мууг, бузар муухай бүхнийг үлдээгүй юм. Тэм учраас тэр ариун амьдэрсэн. Тэр дэлхий дээрх өдр хоногудаа ямар ч гим зэмгүүгээр дуусгасан баг. Тэм учраас үхлийн хүчээнд автагдах ямар ч боломж байхгүй юм. Тэм учраас тэр үхэхдээ гимт хүмүүсийн өмнөөс золиос болон үхсэн. Харин тэр амьлахдаа тэр өөрөө зүвт байсан учраас, тэр өөрөө ямар ч нүгэл үлдээгүй учраас үхлийн хүчээнд автагдаагүй, тэр булшинд ялзраагүй. Тэр үхлээс амьссан юм. Үхэл зөвхт байдалд залгигдсан юм. Үхэл Есүс Христийн зөвхт ариун амьдралын өмнө үхэл хүчин мөхс болсон юм. Үхэл түүний амьлалтанд залгигдсан гэсэн бичээс иш үзүүлэг иймхүү биелэгдсэн юм. Мөн түүний бие булшинд ялзрахгүй гэдгийг энэ бичээс биелэгдсэн юм. Үнэхээр энэ бол бидний амьд найдвар болсон. Есүсийн амьлалт Христ Есүст итгэсэн та бидэнд үхлийн дараач тэр биднийг өөртөөгөө хамт амьлуулна гэж хэлж байсны баталгаа болсон юм. Есүсийн амьлалт Христ Есүст итгэсэн хүмүүс бас адилхан түүнтэй хамт түүний байх газар очих юм байна гэдгийг үхлийн дараа ингээд амьдрал байхгүй бүх юм үхээд дуусаа, хүний махан бие булшинд ороод ялзраад тэгээд бүх юм дуусаа гэсэн зарим бурхангүй хүмүүсийн мохор цүсэг бодол сарнин алгуулсан юм. Есүс өөрийн амьлалтаараа үхлийн дараа амьдрал байгааг өөрт нь итгэсэн хүмүүсийг өөртөөгөө хамт дахин амьлуулах болно гэсэн энэ гайхалтай баталгааг тэр бидэнд өгсөн юм аа. Тэр амьсны дараа бидэнд агуу захирамж өгсөн. Яв бүх үндэснийг дагалдагшуулах гэж хэлсэн. Түүний нэрэнд итгэсэн бүх хүмүүс нүглийн уучлалыг хүртэх болно гэж хэлсэн. Тийм учраас л бид нэр энхүү сайхан мэдээг тунхаглаж Христ үхлээс амьллаа. Үхэл ялагдлаа. Үхэл амьлалтанд залгигдлаа. Үхлийг ялсан тэр нэгэн өөрт нь итгэгчдийг бас тэрхүү мөнхийн үхэл, мөнхийн хараалаас, гим нүглийн хүлээснээс үрд мөнхөд аврах болно гэсэн баталгаа болсон юм. Тийм учраас энэ өдөр бол хамгийн агуу өдөр юм. Хүн төрлөختний түүхэнд, Христэд итгэгчдийн түүхэнд бол энэ бол үнэхээр гайхалтай найдварын өдөр юм аа.